Амьсгалын булчингийн йог хийлж болно гэсэн үг. Чөвшөнд бас хөөхтэй хөвөх зэрэг стресс ерөөхдөө нойргүйд ерөөхдөө автдаг. А өглөө 4 цагийн үед бол хүний биеийн дулаан хамгийн доод одоо цэгтээ унжээдэг ба. Тэгэхээр энэ нойрны даавар маань өөрөө ер нь бол хүний биед үүсчээдэг их онцлогтой даавар л та. Япон эрдэмтдүүдийн санал болгож байгаа ратата дасгалыг хэвийн бислогийн нойроо бий болгож чадах ийм даваа талтай. Доор хаяж нэг банана идэх юм бол за шүн нойргүйд давтах тэр аюулаас бас өөрийгөө хамгаалж болох юм биш үү?